Манай Indra Beauty Lounge маань эмэгтэйчүүдэд зориулаад заавал орох ёстой хоёр аппаратаа танилцуулж байна. BDR буюу single line аппарат маань арьсыг эрүүлээр, гэмтээхгүйгээр нүхэнд төлжүүлж, арьсны эд эсийг сэргээн арьсыг залуужуулдаг аппарат юм аа. Энэхүү аппарат маань хоёр төрлийн бичүүлсэн хошуугаар BDR серумыг арьсны гүнд шингээж, арьсны гүний чийгшлийг нэмэгдүүлж, арьсыг нүхэнд төлжүүлдэг. Хоёр дахь аппарат маань Detox Pro 2 аппарат байна. Энэ маань нүүр болон бүтэн биеийн хорыг гадагшлуулж өгдөг. Чичиргээтэй массаж хийгдсэнээрээ арьсны чангарсан булчин суллаж, эд эсийг сэргээж, биеийн хорыг гадагшлуулж өгдөг байгаа. Арьсаа мэсгүйгээр, гэмтээхгүйгээр эрүүлээр залуужуулахыг хүссэн бүсгүйчүүдэд зориулан BDR single line аппаратаа хөрс эмчилгээгээ 30% хямдруулсан байгаа. Та бүхэн амжиж үйлчлүүлээрэй.